үзэгч та бүхэндээ төлөөлөн байгаа Дэвис телевизийн ярилцлах цаг болон маань эхэлж байна. Энэ удаагийн болонд маань дэлхийн нийтэд бас өөрийгөө танилцуулж чадсан авиас үлгэр бас хүн төрөлхтний хүндэтгэл хайрыг бас хүлээсэн энэ цаг үеийн нэгэн зүүн бэлгтэн буюу Оросын алдарт зүүн бэлгтэн Михти Прокамы Павта бид нар одоо уулзаад байгаа лээ. Тэгэхээр үнэхээр бас Монгол түмэн үзэгч түмэн маань энхэн хормд бас энэ хүндэлж хайрлаж явдаг энэ зүүн бэлгтнийхтэйгээ бас сэтгэлийнхэн толон дараад уулзж байгаа түүлийнх баяртай байгаа гэдэгтэй дуур энэ нэвтрүүлгийн хүргэж байгаа ТВ телевизийн уран бүтээлч бид бүхэн түүлийнх баяртай байна. Ингээд ярилцлага эхлэе гэж бодож байна. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэнд хүргэе. Би Монголын ТВ телевизийн редактор сэтгүүлч хүм байна. Юуны өмнө манай телевизэд ярилцлага өхийг зөвшөөрсөнд түүлийнх баяртай байна. Мэдээж энэ удаагийн Монгол ажилсан ажилч нь таны хувьд сэтгэл өндөр байна уу? Я хотел сказать здравствуйте всем друзьям монгол. Тэмэ маш өндөр байна. Тийм болохоор би бүх одоо монгол найзуудаан мэнчилгээ дэвшүүлье. Би Монголд 2 дахудаагаан ирээд байгаа нэ. Эхнийх нь одоогоос 2 жилийн өмнө намайг өөрийнхтэн анх хэлсэн юм. Ер нь монгол орныг хүчит соронзон орн гэхэд болно. Энэ сорон зул үнэхээр хүчтэй татдаг. Монгол бол амарч, далай цэлдэг нарын шарлагтай сувилийн орн биш. Миний хувьд Монгол дахиад ирмээр санагдуулдаг хүчтэй орн. Би Урдын ирж байсан л да. Дахиад ч ирлээ. Монголчууд маш дөлгөн, зочломтгой, хүнтэй чин сэтгэлээсэн харьцдаг инээмсэглэдэг. Ян зүрийн хүмүүс байдаг л да. Зарим муу хүмүүс хэдийн нүүрэн дээр инээмсэглэж байсан ч тэр дайсан байдаг. Харин энд Монголд бүгд нээлттэй. Хэнч хуурдаггүй. Ямар байгаа түүгээрээ л амьдардаг. Надад энэ дэрх тааламжтай байдаг шүү. Энэ удаад ч найзууд маань намайг үрсэн. Би энд ердөө 3 хоног. Маргааш гэрлүүгээ буцна. Ямар нэг асуулт байгаа бол би хариулъя. Дахин Монголд ирмээр санагдаад хүрээд ирлээ. Надад тун тааламжтай байгаа болохоор тэр шүү дээ. Харамсалтай нь хугацаа дуусж байна. Маргааш гэртээ хариндаа. Спасибо. Их баярлалаа Мехти. Би яруу найрагч хүн. Сайхан бүхнийг харах их дуртай. Түүнийг оргилсан сэтгэлээр бичих бүрч дуртай. Та Монгол оронд сайхан бүхнийг олж харж байна уу? Тэр дундаа сайхан бүсгүүчүүд гэдэл. Тийм ээ. Би ч гэсэн нэг үе дуулдаг байлаа. Бас бичдэг байлаа. Миний номууд ч байдаг. Нэг номыг маань 2 жилийн өмнө монгол хэл дээр хөрвүүлсэн. Тэрийг миний найз Дэлгэр сайхан орчуулсан юм. Нэр нь Тани Андын Мехти. Монгол орн сайхны хувьд гайхалтай. Тодруулж хэлвэл Монгол орн өөр улс шүү. Би цөлд очиж үзсэн л дээ. Арабын орнуудад мөн Оросд байсан. Тэнд амьдардаг. Тэнд ном ногоон хаа сайгүй мод. Ногоон орн. Мэдээж хүйтэр хүй байна л да. Харин Монголын байгаль бол өөр. Миний бодлоор Монгол орн шиг газар нутаг энэ дэлхий дээр байхгүй байх. Би лав үзээгүй. Би бүр өчигдөр чулуу түүсэн гэд боддоо. Ян зүрийн маш гоё гоё чулуунууд. Та чулуу түүж байсан уу? Үгүй шүү. Багдаал тоглож байсан. Тэд ян зүрийн өнгөтэй. Хүрэн, улаан, өнгөгүй мөртлөн тунгалах хүртэл байсан. Надад юу бодогдож мэдрэгдэг гэж маш олон жилийн өмнө Монголын энэ нутаг дээр далай байсан. Тэрийг би хардаг л да. Бас бүгд ногоон байсан. Гэтэл одоо ямар байна? Мод цөөтэй хоосон тал. Түүн дээр мод тарьж эх орноо сайхан болгож болно шүү дээ. Монгол хүмүүс газраан инэрл хайраар хайрлах хэрэгтэй. Газар ихэд хайр хэрэгтэй. Ер нь хүн газар ихэн хайрлуул сайхан болдог. Услаад хайрлаад байвал бүгд сайхан болно. Харин зурхын тухайд бол би харснаа буюу зөгнөснөөл зурдаг.
Би шүн хараад өглөө нь тэднийгээ зурдаг. Би бол бусад зураачдаас тэсүр. Тэдэнд байгалыг харах хэрэг гардаг. Харин би энд харснаа зурдаг. Би өчигдөр зүгээр ялхаж явахдаа энэ чулуунуудыг түүсэв юм. Эд маш гоё чулуунууд. Жишээ нь ийм өнггүй байна. Тийм байгаа биз? Бас ийм чулуу байна. Ийм чулууг олоход хэцүү шүү дээ. Гэтэл танайд хаа сайгүй байдаг. Аваа дэргүү. Энэ их сайхан чулуунууд байна. Ийм чулуунууд байна. Энэ хаанч зүгээр хэвтэж байдгүй юм. Эд бүгд өөр өөрийн түүх дурсамжтай. Тиймээс л танай орон баян орон шүү дээ. Ийм дурсгалтай зүйлийг тийм амар олохгүй л дээ. Тэгэхээр Монголд юу хэрэгтэй вэ гэхээр ард түмэн нь Монгол орноо хайрладаг байх хэрэгтэй. Бүгд эх орноо хайрладаг болчихвол бүх юм сайхан болно шүү дээ. Хүн болгон эх оронтой байдаг биз дээ. Жишээ нь миний хувьд Иран, Орос хоёр. Би энэ хоёр оронд хоёуланд нь хайртай. Тэд ямар байхын чухал биш. Надтай л хамгийн сайхан. Монголч гэсэн монголчуудын эх орон болохоор монгол хүн бүхэнд хамгийн сайхан. Тийм үү? Надад Монголд хамгийн их таалагдсан зүйл гэвэл эгэл жирийн хүмүүс. Яг энэ миний найзууд чинь. Чин сэтгэлээс энэ нээлттэй, сайхан сэтгэлтэй, бүгд сайхан. Хэдийгээр хэл нэвтрүүлцэхгүй ч гэсэн бүгд сайхан. Таны намтрыг уншиж байхад 13 настайдаа онцгой сонин содон зураг зурж байсан гэж уншсан юм байна. Би өөрөө уран зураг ихээр сонирхон цуглуулдаг болохоор асууж байгаа юм л да. Таны хувьд уран зураг хобби юу? Гигэн энерги мэдрэмж үү? Үгүй дээ. Та намайг 13 настайгаас зурсан гэх гээд байна уу? Тэр бол үгүй. Би 5 жилийн өмнө анхны зургаа зурсан. Миний зургууд бусад зураачдынхаас тэс өөр. Хэрвээ интернетээс та харах юм бол арай өөр гэдэг нь мэдэгдэн дээ. Ойлгомжгүй чим шиг юу зурсан бас мэдэгдэхгүй. Би харин тэднийг нэмэлт зүйлсээр цэнэглэдэг. Учир нь түүнийг авсан хүний хүсэл биелж байхын тулд цэнэглэдэг. Танд ойлгомжтой болохын тулд сахиус шиг хамгаалдаг гэх үү? Хэрвээ түүнийг гэртээ тавьчихвал бүх юм сайхан болно. Гэхдээ энийг хобби гэх үгийг би мэдэхгүй байна. Юутай ч зураг надад тусалдаг а гэдэгт би итгэдэг. Би зураад үзүүлдэг. Зургууд маань чимээгүй ярьдаг. Үггүйгээр ойлгож байгаа биз? Зураг миний юу хүсэж байгааг хэлдэг. Гэхдээ ярихгүйгээр шүү дээ. Тийм болохоор тэд надад маш хэрэгтэй таалагддаг. Харин өөрийнхөө тухайд гэвэл би зураг зурдгаас гадна бас ном бичдэг. Дууны шүлэг зохионо. Мөн ийм бугуйвчнууд бий. Миний энэ бугуйвч хүмүүст тусалдаг. Хүч өгч ерөнхийдөө маш олон өвчнөө сэргийлдэг. Тийм болохоор найзууд маань бүгд зүудэг. Энэ бугуйвчийг хийгээд 3 жил болж байна. Хүмүүс үнэхээр тусалдаг юм. Ян зүрийн энергийн бугуйвчуд байдаг. Минийх зөвхөн энергийнх биш. Тэр хүний аавраг зохицуулж сахилгаан сорон зун талбайн үйлчлээс тусгаарладаг.
үүнийг зүүсэн хүн тэр дорон хүчтэй болдог. Хэрвээ танайхнаас хэн нэг нь хүсвэл би яг одоо үзүүлж болно. Тэр хүн зүүгээд л хүчтэй болно. Хэрэгтэй бол би үзүүлж болно шүү дээ. Та намайг олгож байгаа биз? Хэрвээ тэдний хэн нэг нь энэ бугуйвчийг зөөвөл хүчтэй болно. И я начинаю их открывать. И девушка должна, Ольга Даниловна, сопротивляться, не дать мне открыть палец. Готовы? Вот. Видите, она смогла сопротивляться чуть-чуть, и я все равно открываю, да? Вот так. А сейчас одеваем браслет, именно упражнение повторяем. Смотрим, что будет, да? Вот такое же, да? Движение также. Уже, честно, вид я сильно добавляю, но, конечно, я могу ее руку открыть. Если это был мужчина сильный, как оператор наш, наверняка я не смог. Сколько может? Медленно, сколько может. Отлично. Вот мерим до сюда, да, камера показывает. Вот она смогла до сюда согнуться. Встань. Пожалуйста, еще такое же упражнение повторяем. Вот она уже до сюда. Вот она уже до сюда. Вот такое расстояние отсюда до сюда. 4-5 сантиметров. Она смогла больше согнуться вниз. Встань ровно, ноги вместе, пожалуйста. Руки так. И приведите. Я тяну вниз, а вы держитесь. Не дайте. Буквально сейчас дождь так называется. Та вот сегодня. Пильно. Держите, пожалуйста. Руки ровно. Ага. Еще раз покажи. Так это. Еще раз, да? Ага. Готовы? Ага. Вот снова. Все? Да. Пожалуйста. Одеваем браслет, смотрим. Так же стоим. Ага. Так же сопротивляемся, да? Вот так же. Готовы? Давай что-то еще раз показать. Повторяем, без браслета. Ну, да. Готовы? Готовы, да? Одевай браслет. Сильно начинаем? Вот тоже сюда. Стоим ровно, да. Готовы? А сейчас... Честно говоря, я сам устал, столько тянул. Өнөөгийн 21-р зуунд Монгол орон дэлхийд ямар байр суурь эзэлвэл цохилтой вэ? Та түүхэн их хүн Чингис хааны талаар ямар бодолтой байдаг вэ? Тэр бол оюун санааны дээд ухааны хүн шүү дээ. Я человек. Үннийг хэлэхэд би ЭБ-ийг энх тайвныг эрхэмлдэг хүн л дээ. Би дайн хэрцгийлэлд огтос дургүй. Би Монголд ирэхээр нэг зүйлийг ихэл боддог юм. Чингис хаан яаж Дэлхийн талыг эзэлж чадсан болоо гэж үргэлж өөрөөсөө асуудаг. Тэр яаж чадав? Завоевать практически полмира. Тэгэхэр тэр хүн ер бусын хүчтэй байж. Значит, у этого человека был сила необычная. Тэр хүнд өөрийн гэсэн бийлүүлэх ёстой ямар нэг даалгавар байж. Тэгээд л тэр Монголын эзэнт гүрнийг байгуулж чадсан. Энэ маш чухал бөгөөд маш хэцүү. Би дахин хэлье. Би хэрцгий данд үнэхээр дургүй. Чингис хаан Гитлер хоёрын ялгааг та бодоод үзэл дээ.
Гитлер бомбу хая дустагдаг байсан. Бомба. Харин Чингис хан бол байлддаг. Энэ бол эр хүний чанар. Энэ маш чухал. Миний хувьд чухал. Зоригтой, хүчтэй, удирдан жолоодогчийн хувьд тэр надад таалагддаг юм. Тэр Монголын төлөө маш их юм хийсэн. Үнэхээр таалагддаг. Таалагддаг үгийн тухайд гэвэл хувь хүнийхэн талаас таалагддаг. Гэхдээ түүний хийсэн олон зүйл таалагддаг вэ? Уучлаарай. Хятадыг ялж байсан хүн Чингис ханаас өөр хэн байгаа юм бэ? Хэн ч байхгүй шүү дээ. Тийм болохоор нь би хүчтэй хүн гэд хэлж байна шүү дээ. Би түүнд их хайртай. Харин бусад зарим нэг зүйл дээр тиймэрхүү. Гэхдээ эр хүн шиг шудраг тулалддаг байсан нь их сайн. Зоригтой. Эр хүн гэдэг миний бодлоор хүчтэй бас өгөөмөр байх ёстой. Эд үг нь хоорондоо их таарамж муутай тийм үү? Хүчтэй байж өгөөмөр. Тэр хүчтэй байсан. Гэхдээ тийм ч өгөөмөр бас байгаагүй. Гэхдээ тэр соёлыг дээдэлдэг байсан. Шүлэг. Энэ бол маш чухал. Тийм тулаанч хүн соёлыг дээдлж байна гэдэг маш сайн чанар. Тэр хүн урлаг сонирхдаг байсан. Бас хөгжим. Тэр Персийг байлдан дагуулгатаа ч тэр байлдаагүй. Би Перс хүн. Яагад гэвэл тэр шүлэг сонсоод урлагийг яаж хөгжүүлэх хэрэгтэйг сурч аваа хэмээн зарилга буулгаж байсан. Урлагийн хүч гэж энийлдэ. Тиймээс тэрээр Перстэй нэгч тулалдаагүй. Өнөөдрийн Монгол орны нийгэм таны сэтгэлд хэрхэн зураглагдан бууж харагдаж байна? Өнөөдрийн Монголд маш их боломжууд байгаа гэж би хардаг. Эдийн засаг, бизнес, улс төрийн хүрээнд. Монгол орн стратегийн маш чухал байрлалтай орн. Нэг талд нь Орос, нөгөө талд нь Хятад. Энэ хоёр том гүрэн. Хятадч тэр, Оросч тэр. Харин Монгол дунд нь тэдний яг голд. Энэ бол улс төрийн харилцаанд маш чухал. Улс төрийн хувьд ийм. Дээр нь Монгол ашигт малтамлаар баялаг. Энэ бас их чухал. Орос бол Хятадд хэрэгтэй маш олон зүйл Монголд байдаг. Тийм болохоор улс төрчд Оростой, Хятадтай сайн харилцаа тогтоож чадах юм бол та нар Оросыг Хятадтай сайн харилцаа тогтоож чадах юм бол шүү дээ. Тэгэхээр та нар Оросыг ахаа гэдэг байхаа? Бас Хятадтай ч гэсэн харилцаа тогтоож чадах юм бол энэ нь Монголыг маш сайхан болох. Монгол орн хоёр гүрний дунд байна гэдэг маш чухал. Энд хамгийн чухал нь юу гэж? Яг үннийг хэлэхэд янз бүрийн эзэнт гүрнүүд байсан. Персийн, Ромын, Усмани, Монголын гэд бүгдийг туулсан. Өнөөдөр сэтгэгдэг толгой хэрэгтэй. Тэгвэл маргааш бүх юмтай болж болно. Тиймээс одоо дэлхийн бараг бүх улсууд тэр чигээрэн аль удирдах байгаа ялсан талд нь ордог болсон. Хэн ухаантай, хэн залтай нь ялдаг. Тэд хүчээр хэгжиж илүү сайхан амьдарна. Тулалдах хэрэггүй. Одоо тулалддаг эрен цаг биш шүү дээ. Гагц хүү өөрийн чадвар юу хийх вэ? Яах вэ гэдгээ л өөрсдөөсөө асууж ашиглах хэрэгтэй. Яг л шатрын хөлөг шиг. Шатар тоглож байгаа юм шиг.
Шатар тоглоход арав 20 нүүдлийн өмнө хийг харж бэлэн байсан хүн л хождог. Тиймээс монголчууд одоо ухаантай нүүдлэл хийх хэрэгтэй шүү дээ. Тэгвэл ард түмэн сайхан амьдрна. Мэдээж боломжууд байгаа. Санаа зовлтгүй. Та хоёр их гүрнээ түших хэрэгтэй гэж ярьлаа. Тэр дундаа Орс орон миний хувьд хамгийн ойрхон байна. Өмнөх удаа би Монголд ирэхдээ ярилцлага өгч байсан. Орсын ирээдүйг маш дэлгэрэнгүй хэлсэн. Тэр чинь 2 жилийн өмнө юм байна. Тэнд надаас Орсыг юу хүлээж байна уу гэж асуусан. Би Орсыг гэрэл гэгээ өсөлт дэвшил хүлээж байгаа гэж хэлсэн. Одоо тийм л байгаа биз дээ. Орс орон дэлхийн нийтэд ямар хүчтэй вэ гэдгийг нотолчихлоо. Орсд Европ хэрэггүй гэдгийг. Тэдэнд харин Орс хэрэгтэй. Орсууд амьдрч чадна. Орс байна. Үннийг хэлэхэд хэнийг ч хуурдаггүй. Орсууд юу гэмэрч юм бэ? Өөрсдийгөө сурталчлаад байдгүй. Би 2 их оронтой. Иран, Орс. Орс бол авраг том орн. Хэн түүнийг сурч чадах юм бэ? Орсд хэд хэдэн тэнгис байдаг. Орсд бүгд бий. Мод газраас авхуулаад Орсд бүгд бий. Уудам газар нутагтан тэд өөрсдийгөө тэжээгээд бай чадна. Тиймээс Орос бол яа харахгүй хүчтэй болсон. Өөр нэгэн шалтгаан гэвэл дэлхийн хэмжээнд тулгараад байгаа гол асуудал бол нефт биш. Нефт 15-20 жилийн дараа дуусна. Энэ бол харин ундны цэнгэг ус. Орос цэнгэг усаар баян. Орост бүгд бий. Цэнгэг усны тухайд бол хангалттай. Тэгэхээр ирээдүй Оросыг дагна. Харин Монголын тухайд бол би хэдийн хэлсэн. Бид хөршүүд. Орос, Монгол хоёр сайн хөрш. Тэгэхээр Оросд сайн байвал Монголд ч сайн байна. Гол нь нөхөрлөх хэрэгтэй. Хэрвээ та нар аха гэдэг бол ах шиг ч байх ёстой. Тэгвэл бүгд сайхан болно. Гэхдээ зөвхөн үгээр биш, үйлдэл дээр нөхөрлөх хэрэгтэй. Тэгж чадвал юунд ч зовлтгүй. Тэгэхээр Монголыг ч гэсэн гэрэл гэгээ хүлээж байгаа гэсэн үг шүү дээ. Хизээ нэгэн цагт та Монголд өөрийн уран зургийн үзэсгэлэнгээ гаргана гэж боддгоо? Би хангалттай тооны бараг 200-300 зурагтай болсон. Би Москвад янз бүрийн үзэсгэлэнгээ гаргаж байсан. Бас гадаадад гаргаснаа тооцох юм бол Прагад нэг удаа гаргасан. Монголд мэдээж дуртай я гаргамаар байна. Гэхдээ үүнд тусламж хэрэгтэй. Би ганцаараа хүчрэхгүй шүү дээ. Хэрвээ зургуудаан онгоцоор авчирвал их үнэтэй, бас хүнд ажил. Гэхдээ зохион байгуулагчид туслах юм бол яагаад болохгүй гэж? Би зургуудаан Монголд дуртай я үзүүлнэ. Нэрийн энд хотод гудамжаар явж байхад монгол хүмүүс намайг таньдаг. Зүгээр ч таних биш, нэрийн минь мэддэж байсан. Энэ үннийг хэлэхэд хүнд итгэл, бас нэр төр. Тийм болохоор би хамт зогсоод гэрэл зургаан авхуулсан. Бас өчигдөр бид нэг газар очсон. Энергийн хүчтэй тийм газар байсан. Би ямар нэртэй газар болохыг мэдэхгүй байна. Хамрын хийд. Тийм ээ. Тийм газар байсан. Бас тэр үнэхээр сайхан газар байна лээ. Маш сайн эрчим хүчтэй. Бид бараг 400-500 км явсан байх. Би тийм газар өөр улсад байхгүй гэдгийг хэлмээр байна. Улс болгонд ямар нэг юм байдаг л да. Францад Эйфелийн замхаг байдаг бол Египет пирамидтай,
Харин Монголд хүч сэлбэдэг эх булгууд байна. Тэр бол энергийн маш хүчтэй цэг. Тэнд цэвэршиж, зарим нь бүр эдэгдэг. Энэ бол маш үнэтэйгээс гадна чухал юм. Хүнд эрүүл мэнд аминаас нь чухал юу байх юм бэ? Гол нь тэрийг нь зөвл тайлбарлах хэрэгтэй. Ямар учиртай болох, яаж цэнэглэгдэх вэ гэдгээс авахуулаад, жуулчдад аятай тухтай байх нөхцөлийг зөв бүрдүүлэх хэрэгтэй. Тэгвэл бүгд ярина. Над л лав таалагдсан. Их сайхан газар нутг байсан. Хүн бүхэн зөв билэгтэн мөн үү? Тэр дундаа Монгол хүн. Тэгэхээр хүн болгонд тодорхой хэмжээний чадвар бий гэж би боддог. Мэдээж тэр чадвараа хөгжүүлж болно. Бас хэрвээ үнэхээр итгэх юм бол бас хичээх юм бол болно. Биэл гэхэд хувьдаа 2-3 жил уулархах нутгаар амьдарсан санаж байна. Өөрийн зөм билэг, чадвар, анхаарал төвлөрүүлэлтэн хөгжүүлж, бясалгаж, залбирал үйлдэхийн тулчууд. Тиймээс хүн болгонд байдаг. Гэхдээ зөм билгийн талаарх тодорхой ойлголт бий. Юмыг урдчлан харах чадвар хүн болгонд байдаг гэсхийг би нарийн мэдэхгүй. Бас би зааж өгч чадахгүй. Харин өөр олон юмыг зааж өгч болно. Юмыг мэдрэх, зүн совингон хөгжүүлэх гэх мэт. Харин өнгөрсөн ирээдүй харах тухайд яаж гэдгийг би мэдэхгүй. Би өөрөө зургийнхаа тусламжтайгаар хардаг. Би зургуудыг хардаг. Тэгээд тэр зургуудтайгаан уялдуулан ямар нэг юм хэлдэг. Харин энийг яаж заах вэ? Тайлбарлах вэ гэдэг их хүнд би чадахгүй. Би 7 настай байхдаа энэ чадвараа мэдэрсэн бас мэдсэн юм. Таны дууг хүмүүс сонсоод өөрийн ирэхгүй илгэмсэг сэтгэл төрдөг гэж ярьдаг. Харин та өөрөө дуулдгүй. Дуулхаа. Орсоор уу, фарсаар уу? Миний утас. Дуулна гинэ. Сонин л юм. Ямар дуу тохирох вэ? Зя, орсоорч байна, фарсаарч байна. Ээжиг орсоор уу? За, за, одоохон. Одоо ингээд дуулнаа. Одоо эхлэн. Би ээжийн үнэр үргэлж дэргэд байдгаа гэж байна. Тэр хамт байхгүй тэнгэрийн оронд очисон ч үнэр нь үргэлж дэргэд байдаг. Ганцхан мэдэрхэл хэрэгтэй. Одоо эхэлнэ. Чүлгэнд би өөрөө битсэн юм.
летит комета, твоя душа сияет, твое лицо, моя единственная звезда. Теперь я один, а ты далеко. Ночами песни ты пела мне, ты приходила ко мне во сне, брала на руки, ловила их, потом растворялась на глазах моих. Энэ ээжийн минь яриа. Миний ээж. Мама. Ээж. Тэр одоо уже ушла из жизни. Тэр бүгдэд аз жаргал өгч байна. Би өмнө нь бичээд авчихсан юм аа. Нэг удаа би ээжээ хизээ нэгэн цагт би дуутай болохоор тэнд таны хоолыг ороосой гэж хүсэж байна. Ямар нэг юм хэлээч гэсэн. Тэгээд би өөд болохоос өмнө бичиж авсан юм. Хүн ээждээ хайртай байх юм бол тэр хүн эх орноо эхнэрийн хайрлаж чаддаг. Түүнийг нь дагаад бүх юм сайхан болно. Хэрвээ эхтэн хайргүй бол тэр хүн бүхэн үхлээ нэгж чарахгүй. Хизээч мөнгө аз жаргалыг өгдөггүй юм. Мөнгө хүнийг эвдэжэл чадна. Хэрв хүн өөрөө үнэнч байж тарихтайгаа нөхөрлөхгүй бол мөнгөнд шууд эвдэгдэн шүү дээ. Баярлалаа танд. Сэтгэл минь маш их хөдөлж байна. Манай ТВ-ийн үзэгч төмний хүн тэтгэн чин сэтгэлийн ярилцлага өгсөнд баярлалаа. Би танд болон танай багийнханд хүрэлцэн ирсэн чинь талархаж байгаагаа илэрхийлмээр байна. Бас ярилцлага авсанд ТВ Юс телевизэд баярлалаа. Би Монголд сүүлийн удаа ирж байна гэж бодохгүй байна. Гэвч маргааш юу болохыг хэнч мэдэхгүй. Тийм болохоор бүх найз нартаа ийм халуун дулаан зочломтой хандсан чинь баярлалаа гэж хэлмээр байна. Өмнөх удаа энд ирэхэд маш хүйтэн байсан. Бүр маш хүйтэн. Гэхдээ тун тааламжтай байсан. Тийм болохоор би өнөөдөр дахин ирчихэл байна. Би хүмүүсийг маш сайн мэдэрдэг. Чамд цай өгч байгаа ч гэсэн ямар ч сэтгэлгүй хүн байдаг. Хэдэн зуун удаа цай өгч байгаа ч сэтгэлээсэн өгдөг хүн байна. Цай нь муу юм уу, ус муутай байх нь тэнд хамаагүй. Би жишээ нь сүүтэй цай уудаггүй. Бүр давстаг. Өөрөөр хэлбэл танай цаг сүү давс. Гэвч тэрийг надад тийм хүндэтгэлтэйгээр өгөхөд би татгалзаж чаддгүй. Би тэр цаг уучдаг. Ямар амттай гэж. Тийм болохоор юуны өмнө сэтгэл гэдэг зүйл байх хэрэгтэй. Сэтгэлээ сайн байж чадвал бүгд сайхан болно. Би дахиад л сэдвээсээ хазаачлаа. Хүндэтэ ТВ-с телевизийн үзэгч олондоо баярлалаа. Хэрвээ Тэнгэр бурхнаас боломж олгвол дараа дахин уулзнаа гэж найдаж байна. Тэгвэл ихэд баярлалаа.
мон бүх үзэгчдэн мон Монголын ард түмэнд хүчтэй байхыг бие биен хайрлахыг ёрооч. Народ Монголя. Бит сильным. Любить друг друга. Монголд одоо юу хамгийн хэрэгтэй вэ гэхээр хүмүүс бүгд, бизнесмэнүүд бүгд хоорондоо нэгдэж, бие биеэ түшиж туслах хэрэгтэй. Монгол бол том орн. Гэтэл ердөө 3 сая хүн амтай шүү дээ. Хоорондоо эвтэй байж нөхөрлөц гөөгтөн. Мөн бие биеэ хайрлал. Тэгвэл бүх юм сайхан бол. Бидэнд Тэнгэр бурханаас туслаж хэрэгтэй бүхний маань өгдөг. Мөн би үгэн дандаа ямар нэг өвөрмц зүгээр төгсөгдөг юм л да. Гэвч энэ удаа монголчууд Оросыг ахаа гэж үздэг нь маш сайн хэрэг шүү гэж хэлмээр байна. Найрамдал. Монгол орныг өндийхт нь Орос орн туслана. Орос бол хүчтэй орн. Нөхөрлөх хэрэгтэй. Хүсвэл би монголчуудад хүндэт найзуудаа аз жаргал дэргэд ч нь байна. Баруун талд ч нь биш, зүүн талд ч нь биш. Ганцхан хараан хаашин сунгах бай гэдгээл мэдэх хэрэгтэй л дээ. Орос дэргэд ч нь байна. Нөхөрл. Тэгвэл бүх юм сайхан болно. ТВС телевизэн хамт олонд баярлалаа. Хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөө. نمیتونم میتونم زنده باشم هرچی گفتی هرچی گفتم به یادش